Энэ жилийн хавар зөвхөн надад ийм эмо хүнд тусаад байна уу? Эсвэл хүн болгон ингэж гин үү? Хаста гармаар ч юм шиг, ормоор ч юм шиг, уйлмаар ч юм шиг, уурламаар ч юм шиг, хайр дурлалтай учирмаар ч юм шиг, хүүхэд шиг инээмээр ч юм шиг хаста хачин байна. Ямар нэгэн өөрчлөлт хийхгүй бол хөх хиймэл хумс хийгээд аймар гоё урт хумстай болдог юм уу? За боли боли. Энэ үсийг ерөн хайрд юм уу, хусд юм уу? За яршиг шиг бэжлэг. Урууланд аймар том филлер хийдэг юм билүү? За бас болио боли. За хөх мөхөө томруулах уу? Турах уу? Яах уу? Ер нь яг юу хийх вэ? Ой, амьдрал нь лааш би тэр рүү яваач ээ. Аа, боддог бодол шүү. За би танд 50 мянган төгрөгөнд пудрын хор тайлах үйлчилгээ, гоо сайхны цогц үйлчилгээ, мөн бикини үйлчилгээг санал болгож байна. За тэр үйлчилгээг чи аавь гэтэл. Үгүй мэдв. Чи сормуус хийлүүлье. Гэтэ болсон. Гэтэ энэ бүр арай урт шүү. Яана гайгүй байгаа. Арай л урт юм уу да? Ва зүгээр. Яг болно. Би яг юм сормуус хүсээд байсан байхгүй юу? За баярлалаа миний дөө.